асуулт байна. За, нэгдүгээр энэ 25 оны төсвийг дагсан хууль дээр өмнөх хууль дээр хилцэж байгаа гэдэг нь аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуульд засгийн газар жагсаалт гаргаж татварын хувь хэмжээ тогтоохоор төсөл орж ирээд, за энэ маань бол одоо улсын их хурлын үндсэн хууль заасан татвар тогтоох онцгой бүрийн эрхэд халдсан байна, булааж авч байна гэдэг үндслээр санал яригдаж хилцүүлгийн явцад энэ улсын их хурл шийдвэрлж байхаар баталсан. За, одоо энийг одоо хориг дээр бол яригдаагүй шүү дээ. Ерөнхийдөө бол энийг хориг дээр буруу зөв гэж бол үндслэл заагаагүй. За, ингээ хориг хүлээж авагдаад тэгээ ингээ уфцаа ороод ирсэн чинь их хурл нөгөө шийдвэрлж явах юм нь байхгүй болцсон ороод ирсэн л байна. Буцаагаад. Тэгээ яг одоо аж ахуйн нэгжийн орлогын татварын хуулийн ингээд унших юм бол улсын их хурлаас баталсан Монгол улсын бүсчилсэн хөгжлийн үзүүлэлт баримтлалд туссан импортыг орлох, экспортыг дэмжих төслийн үндсэн үйл ажиллагааны орлогод ноогдох албан татварыг орлого болж икснээ дараагийн тайлбарт хугацаанаас эхлэн 5 жилийн хугацаанд 90% гэдэг ийм нэмэлт өөрчлөлт орж ирсэн байна л да. Би бол энэ зарчмын дэмжиж байгаа шүү дээ. Татварын хөнгөлт үзүүлж бүссөн хөгжлийн бодлогыг дэмжих гэдэг энэ зарчмаа бол дэмжиж байгаа. А, засгийн газар өөрөө энэ татварын хувь хэмжээгээ түүгээрээ шийдвэрлэдэг байх, энэ нь өөрөө болохгүй л гэдэг үндсэн хуулийн шаардлага ирээд байгаа шүү дээ. Одоо энэ оруулж ирж байгаа төслөөс ингээ унших юм бол өмнө нь оруулж ирсэн нөгөө засгийн газар жагсаалт гаргана гэдгийг энэ ч автсан, их хурл жагсаалт гаргана гэдгийг ч автсан байгаа байхгүй. Тэнгүүт энэ юу гэж уншигтаад байна вөхөр, энэ нэг татварын байцаг төвгөрөө одоо аль төсөлд хэдэн хувийн татварын хөнгөлт үзүүлэхийг шийдэх гэдэг байгаа байхгүй. Татварын байцагч. Тийм учраас ямар төсөл дээр татварын хөнгөлт үзүүлэх вэ гэдэг татварын байцаг шийдэх юм уу? Өөрийнхөө үзмжээр үү? Өөрийнхөө үзмжээр дур зоргоор гэсэн үг шүү. Тайлбарлаж, хууль тайлбарлаж татварын байцаагч татварын хөнгөлт үзүүлэх гэж. Тийм учраас татварын хөнгөлт үзүүлэх асуудал бол нэн тодорхой байх хэрэгтэй. Нэн тодорхой, салаа автахгүй. Хоёр хүн хоёр өөрөөр ойлгох боломжгүй бичигдэх хэрэгтэй. Тэгжээж энэ үзм дур зоргоос ангид байна. Тэгжээж тодорхой байна. Тэгжээж авилгаас ангид байна. Тийм учраас энэ асуудлыг тодруулж асууж байгаа. Хоёрт нь энэ хөдөө аж ахуйн яамны харин шинэ агентлаг байгуулах гэж байгаа юм байна л да. Ургамал хүрээлэн гэнэ. Ургамал хамгаалалт хүрээлэл 500 сая төгрөгийн төсвийг 25 он тавьж байгаа юм байна. Нэмэлт авчих уу та? За, энэ хоёр гишүүний 1 минут өгч. Тэр энэ одоо нэг талдаа бид нар чинь төр том болчлоо, данхар болчлоо. Одоо энэ дагсан хууль дээр жишээлбэл төрийн эмнэлтийн хууль дотор энэ олон зөвлөл, алба, төслийн нэгжүүд гэсэн энэ одоо төрийн албаны тоонд ордгоо. Тэгсэн мөртлөө энэ зөвлөлийн ажлын албауц чи аюу өндөр цалинтай юм билээ шүү. Их хурлын гишүүдээс өндөр цалин авдаг юм билээ. Ажилтнууд нь. Тэгээд дураараа түүгээрээ байгуулцдаг ийм нэгжүүдийг одоо татан болгоё гэсэн санал орж ирж байгааг дэмжиж байгаа. Тэгтэл нөгөө тал дахин агентлаг байгуулах гэдэг. А, ургамлын хүрээлэн юу агентлаг гэхээр энэ ойн гадраас ямар ялгаатай? Бид нар чи ОН агентлаг байгаль орчны яамд байгуулсан шүү дээ. Одоо ургамлахаар өвсөн харьцчихна гэсэн үг. Модын нь болохоор байгаль орчны яам, өвсөн нь болохоор хөдөө аж ахуй юм харьцах гэж агентлаг байгуулж байгаа юм уу? Энэ ямар учиртай? Тахлсаа тариулъя. За, энэ хоёр гишүүний асуултан дээр л гишүүн тэр аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг одоо л ойлгож авах шиг байна. За, бид хоёр хүчлээ дэмжүүл дэмцсэн шиг дэмжих хэрэгтэй. Нэг талаараа дэмжиж байгаа юм шиг мөртлөө нөгөө талаараа хааж боддог байж болохгүй гээд гэж шүнэ. Бүсчсэн хөгжлийн үзэл баримтлалаар бүс бүрд ямар ямар чиглэлээр одоо тэргүүлэх үү? За, тэргүүлэх чиглэлээр нь орж ирж байгаа аж ахуйн нэгжүүдийн одоо үйлдвэрлэлийг нь дэмжсэн, босруулах шатных нь аж ахуйн нэгжийн босруултыг нь дэмжсэн ийм татвар орж ирж байгаа. Тэрийг татварын байцаагч тэндээ сумдаал шийдчих хэрэгтэй. Хуулийн маш тодорхой ойлгомжтой гараад өгөр. Та болохоор за одоо Монголын ард түмэн сонсож байгаараа засгийн газар дээр тэр нөгөө одоо аж ахуй нэгжүүд ямар үйлдвэр өргөж чинь тэрийгээ тэмчигсаагаад тэгээ их хурл руу аваад бид нар тэрий чинь шийднэ гэдэг.
Тэгэд нэг төсөл бичээд таны үүдэн суугаад энийг одоо би татвараас өмөрлөх гэсэн юм аа гэд ингээд явж байгаа юм уу? Тийм ач хүнэгж ирэх үү? Тэгэхээр бид нар одоо нэгэн төвдөр төсөв дээр ийм таналт хийж байгаа үед төсвийн оролцоог эдийн засагт одоо хувийн хвшлэр илүү их төлөх үү нөхөх энэ боломжуудыг тавих энэ дэр бол маш том ийм алхам болно. Тэр гайлийн албан татвар дээр ч гэсэн тэр одоо нэг гайл дээр нэг үйлдвэрийн технологийн торон төхөөрөмжүүд ирчээд улсын хурал дээр шийдвэр гаргахын хүлээгээд тэр аж ахуйн нөхчүүд тэр хил дээр очиж сууж ахв. Өмнөх тогтоол дээр 12 сарын 10-нд засгийн газар жагсаалт оруулж иргэд ингэ заасан байсан. Одоо тэр засгийн газар зарлах нь байна л да. За одоо энэ бүсүүдэд аймагуудад үйлдвэр барих чагаа бол энэ одоо төслүүдээ аваад тэр хэн эзэмшиж байгаа ямар үйлдвэр барих чагаа бүгднийг энд авч 70 болж байгаа гэд тооччихж байгаад тэгээ энэ шийдвэр гаргах юм. 126 татварын байцагч 126 гайлын байцагч болох гэдэг юм их хурлаа. Тэгж болохгүй шүү дээ. Юмыг хэтрүүлнэхэд ингэж арай хэтрүүлж болохгүй. Тийм учраас аж ахуйн нэгжүүдийг дэмжүүл дэмтсэн шиг ил тодорхой ойлгомжтой байх хэрэгтэй. Тийм учраас аж ахуйн нэгжүүд олон татварыг тэр одоо чиглэлийг нь заахтаа өмнө нь улсын хурлаар гаргацсан тогтоол маш ойлгомжтой байгаа. Бүсчин үзлийн үжил баримтлалгээд бүс бүрт ямар чиглэлийн одоо үйлдвэр аж ахуйн нэгжүүд одоо салбарууд нь тэргүүлэх байх вэ гэдэг нь тэр хүрээндээ ороод ирж байгаа үйлдвэр аж ахуйн нэгжүүдийн тэр одоо дэмжлэгийг нь тэнд татварын байцагч нь шийдчихнэ. Маш ойлгомжтой байх хэрэгтэй харин. Ийм л одоо шийдвэр орж ирсэн юм байна. За тэр ургамлынх бол хууль нь гарцсан, хуулийн дагуу хийгдэж байгуулагдаж байгаа ийм агентлаг. Тэр 8 сард орхигдсон юм байна л. Тэр талаар залтууд нь хэлээд өгөөч. Тэр одоо нөгөө хөрс ургам судал үст те. Ха? Малын бэлчээр те. Тэм. За. Гадад бол тэр ялангуяа хөдөөж хоорнууд бол тэр хөрс ургам судлын асуудлыг бол маш нарийн судалж идэм билээш. Тэгэл тэр ургам л устгаар нь тэрийн тарж ургуулаад те. Тэгэл хамгаалал тэгэл үйж идэм билээ. За энэ хэрэг шин тодруулах юм. Ха? Ваа сай тодруулах гэсэн үгүй. Тодруулах гэсэн үгүй. А тодруул за. 1 минут. За жавхлан сайд та одоо болоорой. Засгийн газар төвөөрөө шийддэг нь би энэ үндсэн хуулийн зарчим нийцэхгүй байна гэсэн. Тэгсэн чи та улсын их хурал тэгвэл баталдаг болгоо өөрчлөё гэдэг таны санал шүү дээ. Парламентын онцгой бүрэн эрх байна гэдэг асуудал хэлэнгүй тэгвэл улсын их хурал жагсаалтыг баталдаг болё гэдэг та өөрөө чуулганы хуралдаанд хэлээд ирсэн шүү дээ. Тэгээ болгоо өөрчилчихё. Тэ мэ? Тэгээ одоо сая 2-7 хоногийн өмнө ярьж ирсэн юм а. Одоо болохгүй 126 гишүүн ер нь татвар тогтоодог гэж болохгүй гэж яриад шүү дээ. Татварын байцаагч би хэлээд шүү дээ. Ямар төсөл дээр энэ хамаарах вэ? Энэ үйлч хамаарах вэ гэдэг татварын байцаагчийн дурд дург үйлчлэх гэдэг юм л гээд байгаа шүү дээ. Тэрэс би бүх нэр кампанаар нь би парламент баталдаг байх хэрэгтэй, хилцдэг байх хэрэгтэй гэж би бол ерөөс санал гаргаагүй шүү. Та хариуцлагатай байх шүү. Тэ? Төнгөө За жавхлан сайд хэрвэл. Яг үүрэг шүү дээ. Та өөрөө нэг ядаж 2 сарын санамж байтаа байгаараа, ой санамжтай байгаараа. Өөрөө ямар санал гаргасан бэ гэхээр бүр аж ахуйн нэгжээр нь төслөөр нь оруулж ирэх гэж санал гаргасан шүү. Протокол дээр ч юм байгаа. Харин би тэрий чинь за болоо ядаж салбраар нь салбарын жигсаалтыг оруулж ирье гэж ийм санал гаргаад би өөрчлөлсөн. А өөрөөч нь бол бүр аж ахуйн нэгжээр нь бүр төсөл болгоноор нь шүү. Иргэн аа тим компани бүгднгээр нь авчир гэдэг. Протоколд байгаа шүү хөөрэ. За энэ дэр марал хинд юун дээр ямар татвар тогтоох уу гэдгийг их хурл шийдэх ёстой гэдэг юм яригцэн тий. Тэгээд их хурл ер нь шийдье гэд эн чи зөв шүү дээ. Эн чи их хурлын бүрэн эрх юм чин тэр компани бол биш л тий. Ер нь бол их хурлын бүрэн эрх юун дээр ямар хэмжээний татвар ногдуулах гэдэг бол их хурлын бүрэн эрх шүү. Тийм учраас их хурл хууль баталцаад байхад тэгээд та нар тэрийг байхгүй болгоод орж ирдэг бол бас буруу л байхгүй юу. Тийм учраас ажлын хэсэг тэр энийг эргэж анхаарна шүү. Ингээ маргалдаад ажиллахгүй нөгөө төсөө явуулмаар байдгаа.
За ингээд асуулт асууд дууслаа. За хуулийн зөрчилтөд холбогдлол үг хэлэх гишүүн байна уу? Алга байна. Хоёр байна. За Батбаяр дамжны